тэгээд ойлаасаа нэг аниматоруудын өөр work хийдэг талаар ярьлаа. Тэрийг дагаад мэдээж нэг тухайн анимагийн бүтэх зардал хийж юм байна. Одоо би бол уншиж ирсэн тэгэхээр нэг гайхгүй. Гэтэ одоо манай үзэж байгаа хүмүүс бол нэг бидэхгүй бах аниме гой гээл үзээд байгаа болохоос шүү дээ. Бид нараас юм хийдэг болох юмсан ингээд шин хит гэж хэлээд за тэрийг нэг чиглэх юм байна. Энэ хад нэг гаргач байна. Нэг анимегийн дээр нэг бүтэн кино биш зүгээр нэг эпизод ч үгүй бүтээдэг. Хэдий орчин бүрний зардал гарч иж өнөөдөр тэр 24 минутын анимашн ч үгсээд байна. Тэр нөгөө төрлөөсөө хамаараад янз янз байна. Жишээ нь за яг директорсаа бас хамаар, тухайн үеийн продюсероос хамаар тэг хэдэн төгрөгөөр одоо яг энэ ингээд бүтээх 7 хоногийн хугацаанд ямар боломж байгаа хугацаа хамаар. Тэгэхээр ер нь бол дундаж үнэлгээ нь өөрөө нэг 2 сая юм байна уу. Тэгээд тэрнээс мэдээж өшөө ингээд сайн гоё анимашнтэй болоод явах юм бол 10-20 сая болохыг гэж үгүйсэхгүй шүү дээ. Google ахвал ингэчлээ л да. За ингээд нэг анги шүү дээ. Шоуны нэгдэл жоохон баярал. 100,000-аас 300,000 доллар яваа. 300,000 гэдэг чинь тэгэл 2 сая байхгүй. 150 хуваахаар. Юу лээ? $1 чинь 150 юм байгаа. 100,000 гэдэг чинь 1.5 сая. Тэгэхээр тэр хавцаад 2 сая гарантал байдаг гэж би сонсч ирсэн. Тэгэхээр тэр бол яг дундаж гэж ярьдаг. Тэгээд тэрнээс дээшээгээ бодоод өшөө сайжирна. Доошоогоо бол хүмүүс нь одоо яад гэдэг хичээд тиймэрхүү байдалтай л очих гэсэн тийм. За энэ яг үнэн үгүй мэдгүй. Гэхдээ Google дээр листлсэн байна л да. Demon Slayer-ийн хувьд бол 80,000-аас 90,000 нэг анги нь. Attack on Titan дээр болохоор 150-аас 160,000 доллар баг илүү шүү дээ. Гэхдээ одоо хамгийн их сонирхол татж байгаа нь юу л байна л да. Яг Naruto энэ дэс хамаагүй сүүл гарсан шүү дээ. Өмнө гарсан шүү дээ. Тийм байж ш Naruto-гийн үнэлгээ нэг ангид за 100,000-аас 300,000 доллар яваа гэсэн байгаа байхгүй юу episode. Гэхдээ энийг яг үнэн үгийг мэдэхгүй байна. Яг уу бид нар төгөөгөр бодоод байгаа байхгүй. Төгөргийн ханьч болох хөдөл тээ. Йений ханьч бол доллартай харьцуулахад харьцангуй хөдөлгөөн багт шүү дээ. 140-160-ын хооронд л ерөөдөө сайн үедээ бол 100 хүрч ирсэн. 120-с 160 хавцаал $1 120-170. Тэр хооронд хөдөлгөөнийг бодонгууд 30 хэдийн байсан. Эндээс доллараар шилжүүлээд тэр үднээс ямар байсан гэж бодож байна. Нэг анги нь бүр амар өндөр байдаг ба. Маяр байна гэсэн. Зөвхөн нэг л анги штэ. Зүгээр одоо ТV сайдсаар штэ 24 минутаар 20 минутаар ч юм уу те. Тэр бум умаар бүтчихсэн юм болоо. Одоо би бол мэдэхгүй л байна. Зүгээр хальт сонсох юм сонссон юм. Хамгийн өндөр нь гэдэг. Наа чинь юу ахаа да нөгөө ерөнхий тулаангүй ангиуд дээр гарах зардууд бага байхгүй тий. Тэгэж тооцож бодохлоор за тэгээд тэр чинь хэдэн анги байгаа лээ гэж бодоод тэр дүрслэлүүд нь бас нэг тийм зарим хэсгүүдээр нэг инээдийн дүрслэлүүд явчихдаг штэ. Тэр бас харьцангуй бас жоохон комеди талраа комеди талраас юм гарах болохоор яг тулаантай хэсгүүд дээр гарч байгаа тэр ангиудын зардал бас тийм явж байгаа ийгс сонирхолтой блокбаст ороод гарчлаа та. Хамгийн өндөр зардлаар бүтсэн 11 нэ. Тэгээд Артур байранд болохоор One Punch Man орсон байна. Дунджаар нэг ангийнх нь зардал нь $90,000. Дараа нь Demon Slayer орж дунджаар $100,000-тай. Тэрний дараас One Piece орж иж $110,000-тай. Тэгээд Boruto орж иж Boruto чинь өндөр зардалтай бүтсэн. $120,000. За тэгээд араас нь My Hero Academia $130,000. Тэгээд Jojo орж ирж байна. Jojo гэхдээ нөгөө season-ээс хамаараад янз бүр байгаа. Зарим нь бол сонио шүү дээ. Тий. $140,000. Тэгээд хамгийн өндөр нь Black Clover орж ирсэн байх юм. $150,000. Үгүй дээр нь Jujutsu Kaisen тэгээд дээр нь Attack on Titan байгаа юм байна. Attack on Titan гэсэн юм шүү дээ. Black Clover ч бас гоё дүрслэлтэй шүү дээ. Ер нь бол тулааны хэсгүүд ингээд гэрдээ одоо өгж байгаа байдал харахгүй хар хүчтэй яваад байгаа шүү дээ. Манайны чинь гол дүрийн Астагийн чадвар нь болохоор тэр мөрний ингээд тулааны үеийн одоо нэг хэсгүүд тэнгэр мэнгэрийн хавдж байгаа хэсгүүд магас өртөө шүү дээ. Яг хөө саяныхаар бол урт хугацаанд явж байгаа юмнууд дээр нөгөө
зарим нэг ангиуд, зарим нэг аркууд дээр амар өндөр гарч байгаа. Одоо жишээ нь One Piece-ийн аль арк дээр жишээ нь яг үү те филлерүүд дээр чинь арай буулгах уу гэдэг чинь. Хамгийн сүүлийн Кайдогийн арк үн те. Тэнгүүтээ Фламингогийн арк үн most бас. Филлерүүд бол нэрээ нэг ч акшн гарах болгоомгүй те. Тийм акшн гарахгүй юмнууд бол хайцсангуу гайгүй. Ялангуяа акшн юмнууд дээр чинь тэгэл нөгөө хөдөлгөөнүүд, өнгүүд, рендер хийхэд хүртэл те маш их одоо хүч хөдөлмөр зарцуулж байгаа шүү дээ. Чинь тэгэл хүч хөдөлмөр зарцуулж байна гэдэг чинь тэгэл цалингийн зардал явж байгаа гэсэн цаана. Зүгээр нэг зураг зураал ингээд шууд тавиал зургийн үнэлгээ гэсэн юм байхгүй шүү дээ. Цаана цаг хугацаа байгаа. Цаг хугацаанд амжуулахын тулд үнэтэй технологи ашиглах хэрэгтэй гэдэг ч юм уу те. Юм юм бол явж байгаа учраас. Тэгээд би аль нөгөө манга ярьж эхлэхэд асуу гэж бодсон юм. Нөгөө зураглал нь манганаасаа өөр байдаг гэдэг. За мангагийн хувьд бол тэгэл нөгөө One Piece-ийн хувьд чинь авч үзэх юм бол Ichiro одоо өөрөө зураал яваад байгаа шүү дээ те. Одоо story бата хийх ч юм уу те. Ерөнхийд ингээд manage хийгээл те. Ингээд тэгээд манга гэвэл болохоор студ авчиж байгаа. Студ авсан гэсэн нөгөө директор солиулж байгаа шүү дээ. Одоо жишээ анх эхэлж явах шал үүд байсан. За тэгээд окей 300 дахин юм чи үржүүлээ да. Трейлер баркас хойш нэг арай өөр болсон. Тэнгүүтээ бүр хамгийн том гарч ирсэн өөрчлөлт бол тэ нөгөө пост тайм штэ тий 3 жилийн дараа буцаад уулздаг. Тэн дээр биш 2 жил штэ 3 өдөр 2 жилийн дараа буцаад уулздаг. Тэгээ шал өөр болчингуудаа хамгийн сүүлд болохоор одоо нөгөө нэг англи илүү Америк директортэй болсон юм анимашныхын нэг директор. Тэнгүүт нөгөө Зора Морогийн нөгөө амар анимашн газар блок болж гарч ирэнгүүтээ задардаг мадартынгүүд тэн дээр бас нөгөөдийнхэн царай нөгөө баг угаар өөрчлөгдөөл яваад байгаа шүү дээ. Энэ манга дээр болохоор бүр нэг бүгд TV гэсэн үг анхны хараа дизайнераа. Тэгэхээр одоо бас хэр урт үргэлжлэж байгаа мангач тэр юм бас хамаар одоо жишээ нь анхнаасаа сайн зурдаг мангака бол анхнаасаа сайн зурдаг гэрийгээ барайл яв. Дөнгөж эхлэх үедээ жишээ нь одоо энэ одоо сенсей вэ шүү дээ тий одоо Ichiro болвол баг одоо дебют манга байхгүй One Piece байхгүй энэний өмнө нэг нөгөө юм гараад ирсэн шүү дээ нэг аниме OVA гарсан шүү дээ original animation monster тийм одоо нөгөө Wano-гийн хин байгаа шүү дээ хин самурай юу хин гэдэг вүлээ Monster гэдэг тийм сэлмийн хин авцсан шүү дээ Zoro авцсан шүү дээ тэрний одоо side story маягийн юм хамгийн ихэлж одоо зурж байгаа байхгүй. Тэр нь одоо ном байхгүй гэсэн үг шүү дээ. Тэр бүр их. Тэр хамгийн анхных нь. Тэгээд тэрнийхээ дараа шууд One Piece-ийг зурсан. Тэгээд One Piece нь одоо урт хугацаагаар шууд Jump руу орчихсон. Одоо Shonen Jump гэдэг оны сэтгүүл байгаа 7 хоног болгон гардаг. Тэр манганы сэтгүүл дээр тавьсаасаа хойш тасралтгүй зөвхөн One Piece-ийг л зурж байгаа. Тэгэхээр тэр хүний зургийн чадвар болвол анх зургатаа мэдээж арай туршлага байгаа шүү дээ. Тэгээд тэрнээс хойш одоо хэдэн жил зурж байгаа заа 20 жил. Энэ хугацаанд бол тэр хүний зургийн чадвар хөгжлөө. Хоёр ассистентууд байгаа. Background зурна те. Зарим нэг одоо нэг хялбар дөрүүд модцоо бол зурж байгаа. Тэгвэл тэдний зургийн чадвар бас өөр өөр байна. Ассистент чинь 10 жилийн турш 20 жилийн турш тэр хүнийхээ ассистент хийхгүй шүү дээ. Өөрөө нэг манга зурлах тустаагаар явж шүү дээ. Тэгмүү шинэ ассистент орж ирээд бас манганы зураг хөгжүүлдэг ч юм уу те. Тиймэрхүү юмуд байдаг учраас мэдээж одоо мангака өөрөө бол ассистентаа энийг ингээрээ тэгээрээ энэ болохгүй байна ингэ зааж өгч гисэн. Тэр хүний зургийн чадвар цаашдаа харж байгаа одоо сторины өнцөгтэй одоо энийг ер нь яаж дуусгах юм гэдэг ч юм уу. Энэ зүйл чи өөрөө хаашаага яваад байгаа гэдгээс хамаарат тодорхой хэмжээнд болчихсон суудаг ч юм уу те. Арай одоо тухайн үед одоо 16 таа байсан бол 18 таа орлоо, 20 таа орчлоо те. Тий. Тэгэхээр тийм юмнууд бас байгаа учраас тодорхой хэмжээнд бол манганы зураг өөрчлөлт боломжтой. Одоо харцсангуй богино хэмжээтэй за 12 бүттэй ч юм уу 25 бүттэй ч юм уу 25 бол нэг амар өөрчлөлт гарахгүй. Хоёр туршлагатай мангака одоо өөрөө зөндөө олон манга зурцсан. Одоо Hunter x Hunter-ийн Togashi Sensei жишээ адилхан баггүй бас ингээл урд нь юу хагшуу левли гэж зөндөө олон манга зур тэр нь бүгд одоо амар лаг вайрал болж ирсэн. Тэгээл Hunter x Hunter-ыг хичнээн удаж жагаад зурсан ч яг өмнөхтэй адилхан зурж байгаа байхгүй. Тиймэрхүү нэг амар зураглалаа өөрчлөлт хийдэг гэсэн. Манай дээр зарагдж байгаа манга ч юу гэдэг. Hunter Baki. Тий. Гарууд ээ нөө? Гарууд ээ тий. Гарууд ээ. Энэ айгуу сонирхолтой. Ягаад гэвэл Baki хальт үзсэн хүн бол энэ мангаг дэлгээд харах юм бол Baki-гийн манга гэж хэлж байгаа. Яг тэр чигтээ яг тэр стилээр байж байгаа. Энэ өөр үгийн зөв гэсэн тий. Зохиол нь өөр хүнийх. Тэгсэн юм зурсан үн адилхан баггүй. Одоо Itagaki Sensei зурсан
манга байгаа байхгүй. Гол дүрийн залуу тэр яг тэр доод Оромпик Токиогийн ножогийн залуу тэр Хүүтэй адилхан зайд. Орочи Касуми болоо. Марч. Маркет бараг идэр байж илүү. Магадгүй энэ дээр чинь адилхан цайтай хүмүүс амар гардаг. Яг тэр дөрүүдэл энэ хамгийн энэтэй энэ мангаг зурж байхдаа Бакига зурж исэн байна. Манай цаг хэмнэлт гэсэн болов. Тийм зүгээр жоохон мөнгө хэрэг болсон юм байна. Жоохон амар байна. Тийм яг хөө зохиолч нь скул аягуулсан таньдаг хүн байгаад миний энэ зохиол дээр чиний зургал гоё таарна гэж уусан байж магадгүй. Мэдээж эдиторүүд нь байгаа мангаканы одоо мангакаш студийнхээ паблишерийнхэн одоо за шоуны чемпион дээр гардаг баха. Юу ч юм болохоор Баки болохоор тэгэхээр тэр одоо эдитор нь ийм зохиол байна. Ийм мангаг санаа гаргаад ирсэн байна. Нэг зургийн зураг өгч гэсэн бол тэр санааг нь ишээгээ одоо зохиолч нь бол өөр юм гэсэн. Түүхийн зохиолч байгаа гэсэн. Зурж байгаа нь иллюстратор нь өөр юм байна гэсэн. Хоёул юм тусдаг гэж байна. Нэр болохоор хоёр хүний нэр байгаа байхгүй. За одоо студ солих тал дээр нэг айгуу гоё юм болчихсон байна. Хамгийн том шуугаан тарьсан болохоор юу? Attack on Titan. Шал өөр болчихсон тийм. Каса дээр ялангуяа хэрэгтэй болгочлоо гэхээр тэгээ яг дөрвүүд харахгүй шал өөр. Тэр гэхдээ зөвхөн юу танд ямар өсвэ? Миний хувьд бол Attack on Titan ингээд үзчихэж байгаа штэ. Гоё байгаа. Тэгээ үзэж чад нөгөө студ солигдол шууд тэр ихний ингээд үзэхгүй. Би нэгдүгээр анги катлыг үзэж болцоо. Ойлгохгүй. Яаж яг нэг дундаа нэг цагийн юу те тэгсэн ингээд шал өөр анги үзэж байгаа шиг болцсон. Хоорондоо юм яриад идэв. Хэнийг танихгүй зөө. Би харсан чинь шүүл харсан чинь 10 мил ярьсан гэж хэлж арамжтай. Би та тэн дээр юу гэж байна? Ямар бодолтой байх юм? Над бол за яг зураглал бол ялцгүй сайжирсан мапаар очиод. Гэхдээ нөгөө ихэнд үлдчихэж байгаа сэтгэл ч юм байдаг. Бид нэр үзчихэд хүлээж байгаа штэ. 2 одоо сизон үзчихэд хүлээж байгаа байхгүй. Тэгэнгүүт ингээд нөгөө зураглалтын солиодод ороод ирэнгүүт дөрүүд нь яг чиний хэл дээр ингээд нөгөө шаал өөрөөр гараад ирдэг. Тэгтээ зохиол нь адилхан учраас тэр хүний тэр нөгөө дүрийн чи өөрийнх нь одоо характер нь дотор нь байгаа байхгүй. Зүгээр яг адилхан арай жоохон өөр царайтай ингээд яг адилхан дүр яваад байгаа. Тэгээд нэг хитэн анги үзээд ирэхээр дасаад явчихдаг юм л та тий. Тэр зураглал бол илүү сайжирсан. Ягаад тэгэхээр бэкграундын тал дээр ч тэр дөрүүдийн одоо бараг муцс одоо үсний тэр нөгөө нэг детайлууд дээр нэлээд өөрчлөлтүүд орсон байсан учраас эвгүйсэн. Тэрний өмнө бол детайл гэхгүй ерөнхийд нь хаяад байсан шүү дээ. Өмнө ямар студ байлаа да. Metaverse юм лөө. Metaverse байгаагүй хаа. Маппагийн өмнө хой дээр байгаагүй. Сайн мэдгүй ямар ч маппа дээр очиод сайжирсан. Маппа бол ялчгүй. Нөгөө хүмүүс амар ажилладаг гэдгээрээ болоо шүү. Тэгэхээр тэр 7 хоногийн хугацаанд нэг манга гарах гэдэг чинь амар хөдөлмөрлөж байгаа байхгүй. Бичлэгийн маань дуустал нь үзсэн танд баярлалаа. Хэрэв манай контент таалагдсан бол лайк, subscribe дарж биднийг дэмжээрэй.